Ханат цагаан гэрийн од хиймэрийн таанан дээр хасаг халуун тулганы омог дөрвөн дотхон дээр хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэнг ээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Ганган улаан тэмээний зогдор дэвсэх тишил дээр гантай мөнгөн хитний зоод илдэх тээгэн дээр галхуун халуун говийн хулан ангах ээрэм дээр гантиг чулуун хисааны янгир халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Аавын мөнгөн хазаарын 8 цэнгийн товрон дээр азийн алаг мэлхийний 81 шагаан дээр алиахан саарлын унага хөллөн тэнцэх нуг дээр ангирын хоёр дэгдээхээ хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Эвт айлын хаяа дархан хөлийн дээсэн дээр инх тайвны харуул дайчин ирсэн тангараг дээр Эрдэн зуугийн хэрэмний 108 соврог дээр энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Эрх чөлөөний зэрлэг ардын үндсэн хууль дээр их хэл соёлынхон ад биш аян сан дээр игнэтийн арга бэлэг алтан соёмбын гачил дээр их нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Аав ээжийн буянтай үлзийт цагаан хоймор дээр ариван гаргалын толботой өлгийт нялхсын өөжин дээр ардын журамт цэргийн өргөж ялсан туг дээр амьсгалаа бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Ухаа хонгорын жолоог захлан татсан талбай дээр ухаант Жанжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан захирсан засаг дүрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хиймор дээр нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүбийн шилтгээнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Эзэн сууж жаргасан их заяа ганц сүсэглэж эх орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж Эрдэнэсийн далайгаас шүрдсэн итгэлийн сувд үгсээр их жаргалаа баталсан эргэм бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ.